болцоонд явж байна. Зургуур намайг болцоонд ирсэн. Тэгээд стикетийгээд үрсэн. Тэгсэн чинь хаа юусэн СМ руу явна гээд. Тэгээд энэ нэг учир шалтгаан байгаа юм шиг юм. Тэгээд надад нэг тайлбарлаж яа. Яа дэрээс юм бэ? Яг хэрэг л. Өөр юм шиг нөө. Өнгөсөн талаагт. Оо, би л өөрөө намайг ингээ гоё юм гоё газар ингээ болцоон дээрээ томчилчихсан чинь. Тэгээд яасан юм бэ? Өнгөсөн талаагт. Юу юм? Тэгээд бид челленж зарлаа. Итгэжүүлэх челленж. Тэгээ манай баг нөө ялсан төрүүлэг. Тэгээ гэр бүлэрээ. СМ. Хамгийн үнэтэй стик, Монголын номер 1 стик гэдэг нь гэр бүлэрээ зовлоораа гэдэг. Их юм бичиг болсон. Тэгээ үгүйсэн. Тэгээ гэр бүлэрээ гэхээрээ. Гэр болцонд явж байна. Баярлаа, захирлаа. Амтлахын хэлнээ. Тэгээд аа захирал гэхээр таны ажиллаас амралтаа байна. Ажиллаа самбалтай. Ажлын үед төчөлдсөн. Тэгээд юутэй тэгэхээр чинь юутэй ч аргагүй юм шүү. Тэгээд дэлгүүртэй гүвчүүд байгаа юм. Манай үзэгчид болсон надад нэг гүвчүүд байгаа гэдэг нь ямар өрөвчтэй бид нарт юу өгөхгүй ингээд амар амар реклам даалгах юм. Бараг сууг болгоноор реклам юм. Фемер ч яваад уцаан голгсон ч яваад. А би ч реклам даа. Нэр ч өөр реклам даа. Юу яаж юм? Тэгтийг нөө YouTube үздэг хүмүүст маань бол манай амилцгийн голцоо залуучууд их байдаг. Гэр бүлийн хүмүүс их байдаг. Тэрс нь би нөө тэр талаасаа тайлбарлалаа. А тэгэхгүй бол би дандаа нөө борлол талаасаа тайлбарлал хүн талбай зарах гэж тайлбарлал гэж магадгүй. Гэхдээ одоо би нэг айл бол үйлчлүүлэгч ямар ач тустай юм, үйлчлүүлэгч яагаад бид төлөө орох хэрэгтэй юм гэдэг зүйл. Анхны нүүс ихсэн үйлчлээс нэр байна. За. Гүфт маркетинг буюу community lifestyle center гэж. Энэ нь ямар утгатай юм бэ гэхээр community орчин дээр уулзах. Community орчин дээр уулзах цэгийг илэрхийлээд байгаа. Уулзааны газар. Уулзааны газар. За эсвэл Гүвт маркетер гэж нэрсэл зөвлөв. Гүвт маркетч кофе шоп, кофе бой те. Энд уулзъя гэдэг юм. Одоо бидний мэддэг бол Тэнгэс киноч гэдэг уулзаа гэдэг л. Өгөө тэр үүрэг хэлээд зөвлөх юм. Залах. Гэдэг шиг санаа шиг Гүвт маркет гэдэг нь community. Энэ болохоор олон улсад яг юм шиг тогтцсан байна л да. Ямар ч ихгүй хэрэг нэг хойд солонгос төр очиж гисэн тийм байсан шүү дээ. Хатхан болгоо нэг дэлгүүртэй, гадна гой картантай юм уу яг хүмүүстэй цэгтэй хүмүүстэй зөвлөгцсөн юм уу гэдэг нь. Тэгвэл манайхаг яг үнтэйд хүмүүстэй маркет community center гэж. Аа, хоёр дахь гэх юм бол lifestyle center гэж. Хүн яг тухайн гүвтүүд төр очиод бүх хэрэгцээг амьдралын хэм маягийн циклийн бүх юм ангад хангаж аваад тий бүгдийг нэг дороос хэм дун өргөн сонголтоор гэдэг багхгүй. Тэр бидэд нөө тэр нэг хүмүүс супермаркет юм гасан. Ноо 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 тий ороо айлсан бай. Тэгэхээр нөө манайх нөө юу багхгүй. Нэг тавхар зах хүнсдэж байлаа. Нэг тавхар үү? Нэг дөрөв тавхар. А дээврээр оруулах юм бол ашиглалтад дээвртэй. Бэний тавхар нь болохоор дулаан зогсоо. Одоо жишээлбэл имарк тэгээ хаал юм чи бэний. Аа, тэнгуүтэй бид эдийн гол нэг хүмүүс зах. Тэр муухай бүхэр цаванг ойлгоод. Аа, шин үеийн зах хөдөлтөө шиг юм. Тэр нь яг нэг гоо одоо нэг тав тогтоо орчинд эрүүл чанартай хүмүүсийг хөдөлж авах гэдэг зүйлээс гарч ирж байна. Аа, одоо ингээ гэр бүлэр одоо жишээлбэл ихтгэлээ ихмээ дөрүүлэн ингэж явлаж бодъё. Тийм бол за би доор ингээд нөө машин автоугалах дотор машин угаалгах чи тийм. За машин угаалгах чи хооронд итгэлийн эрхмөө хоёрыг тоглоомын төвдөрөөр тоглуулах чи. За тэнгийн ойлог хүнсээс суулгаж чи. Тэгээд амар цаг юм хийх тийм. Хоёр давхар луга нэг гараад нөгөө сайхан өнөртөө тийм юм үүтэй гарцсан даралт хүнсэл нэг хүмүүсийн хэрэгцээд бүх юм хүмүүдэд тавиад. Гурав давхар луга гарах юм бол билүү утсан чи. Одоо бидний яан гэж юуник юм уу гэж тийм тийм. Брэндэд өсөн. Брэндэд өсөж орж эхэлж байгаа. Тот тот тот. Ингээд нэг гоо газруудаа өгөхөд өөрөөр. Гэхдээ манай нөгөө интерьер бол н одоо нэг дотор гоё эсгүүд маалахаар яалч юм боо моолын шиг багтай. Дээвэр дээрээ манайх нөгөө ашиглалттай дээвэргээ сайжилсан.
Ашиглалтаа тээвэр дээр болохоор бид 3800 м квадрат нэлээд том газар гэсэн үг шүү дээ, тийм. 3800 м квадрат гэдэг нь ногоон байгууламж болон хүүхэд болон ахмад насны дээрс нь нөхөстэй хүмүүс зориулагдсан тийм гард ич. Гардэнд болох юм. Өсвөр насны залуучууд юу гэх юм бэ? Борд гэж үздэг шүү дээ. Одоо талбай дээр ингээл нэг болгоод өгдөг. Роллер, скутер та гэдэг ч юм уу тийм борд гэдэг юм уу борд морд гэдэг тедэр зэв юм тедэр юу тавцангийн бүлдээд хүм тийм ингээд нэг бэлдээд өгөө за тэгээд нөгөө гүлтийн зам одоо мастан өглөө өглөө гэдэг гүлтийн зам тийм юм шиг ч тийм тэгээд нөгөө задгаа хүмүүс ингээд open mic гэдэг хийж болох тийм үү за тэгээд дээрс нөгөө хөдөлгөөн дэмжих тоног төхөрөм гэж байна одоо нөгөө юуны сургалцлын гадаа юу байдж тийм юм тэр юм За тэгээд бид нөгөө уртлын нөгөө гадны орчин дээр байгаа шүү дээ. Энэ хоёр давхарлаг ордог юм хөдөлгөөс өөрөөр зургийг тань хийх юм. Тэр хэсэг дээр нь нэг давхар болоо хоёр давхарлагаар шууд гаднаас авсан гэдэг. Тэр хэсэг дээр 1300 м квадрат нөгөө ахмад настан хүүхдэд зориулсан. Дээрээс нь нөгөө хүүхдэд салхилуулж ээж үзэж байгаа. Одоо бид хоёр давхар хайсаг. Хүүх бас тийм том юм уу? Том 1300 м квадрат. Одоо бид ч одоо шилбэл хүүхдэд хаан салхилуулах юм бол салхилуулах гэж одоо хангаутхны ажилд чинь ингээд зам дагав гэж хэлээд зогсдээ шүү дээ. Зогсдог хүмүүс ээжүүдийг харддаг. Тэр ээжүүд маа анаа урд хурж ирээл өмгөө орчин дээр үнэлтээ явуул. Гой орчин дээр. Тэгэл татшаа оролцсон гүнстэйс нэг гой кофе уунгаа тийм. Йоо тэр ави айлын хүн ээж нэр ямар азтай юм бэ? Тэгэл хойлоо байр гэж зогсон байна шүү дээ. Манай бол яг хангаутхны уртл арчлын арга билег гээд орон сууц. Гэтэ бүр энэ төслийг байрлахаас өмнө дүнгийн яригдчих та манайх гэж захиалгад хүрсэн бэ. Тэгээд айгүй гой газар олчих гэж байгаа юм аа баяртай би. Дайраа хүлээж ийн энэ төслийг бүртээ ашиглалтанд оруулсаа гэдэг бас айн хүлээр заагаа. Бүртгэсэн хадан бүр хоног толго гурван дараа хүлээж байгаа. Үний нэг нь би байгаа шүү. Хойлоо ярих шүү аа. Манай баг мөөс гарсан. Бид хоёр хэвчтэй нэг унтахаа өмнө нэг хоёр удаа сүм өгөх гэдэг. Энэ чинь капсул гэж байна. Хай биш одоо хүнгүн сүм өгдөг. Энэ маань томроод нэг. Би бүр мөөс гарахтай мэдэхгүй наа яа бодоо тэндөөс болтаа гэж амир энийгээд гар өдрөө ингээд хаштуудаа хийсэн чинь. Гарсан чинь нэг айтар асуу. Тэгэхээр хэмрээгүй. Гэтэл яг хөсөн заримдаа ингээд мөн болж байгаа юм байна. Амраган хэвээр. Тэнийг юу гэнэ хийж байгаа юм бэ? Ямар хэвш транс чи. Тэгээд энэ гоуто маркет юу би бүр хэнд нэгтэй үгүй 8 бизнес нэгтэй хүмүүсийн юм бүр араас ихэд амар хүсэж байгаа. Тэгээд яа тэгэхээр би ингээд бүр анхнаас нь судалгаа хийгдэж байх юм. Тэгээд нөгөө газар төлөвлөлтөө газраа сонгох юм дээр ингээд бүрэнчнээс нь ингээд яг хажуунаас нь ингээд зургийг хийж байгаа ажлыг хараа, хоорондоо ярилцаад тэгээд заримдаа ингээд асуулт асуулгаа ингээд надаас ингээд судалгаагаа авж байгаа юм шигтэй ингээд уншиж өгөөл энэ асуултны яхаар энэ чи энэс юу гарч ийн чамд яг ингээд дэлгүүрт орохоор чамд ямар хэрэгцээ байдгүй одоо энэ гадуур ороод дэлгүүрүүдэд орохоор чамд юу дутагдталтай санагдгүй юу наавчтай санагдгүй бол энэ болгоны ингээд ярилцаад ингээд ядуулаар ингээд яг энэ төсөөллийг би ингээд хараад авахгүй ингээд гоо маркетинг тэгэхээр ингээд тэр төсөөллөлд бүр ингээд үнэ супер байгаа юм дийлгүй тийм болохоор би амар хүлээж байгаа тийм хурдан ороосаа ингээд тэгээд бид ч одоо кейс оруулахын тулд цагаан сарын өмнө нээлттэй хэл үзээлээ. Би бүр хайжуугаар явахдаа ёо хурдан оруулаа гэж бүр ингээд амар яг ингээд ягаад чи бүр ингээд яг миний өөрийн дэлгүүр юм шиг бүр тийм амар хүлээлттэй амар тийм сэтгэл багтам би юу тийм та бардам байгаа шүү. Та нар нэрээ тэнд орж байгаа бизнес эрхлэгчд нэрөө үнэхээр азтай би бүр сэтгэл нэрээ бит хоёр ч гэсэн бүр ёо ингээд 8 хийдэг бэлэн мөнгөтэй одоо мөнгөтэй ч яагаад бэлэн ч яагаад яа гэвэл боломжийн мөнгөтэй санхүүтэй байсан бол ингээд 8 хийгээд энэ дэлгүүрт ямар нэг аргаар энэ дэлгүүрт ороод нэг юм нэг хэсэг болсон юм гэсэн айгуу тийм бодлыйсэн гэж байна. Эндэрлийн даасан анх шатны хэрэгцээгээр хэрэгцээг анх гаад байраа сонгоод. Гэтэ зүгээрээ яг хажууд нэг болохоор би нэг
харамсгүй байна. Гэхдээ шүү дээ энэ дараагийн бидэрт боломж байна. Гүртүү 2 гэдэг төсөл маань бас хэрэгжүүлэхдээ судалгааны шатнд явж ирч. Аттай шүү та нар орж байгаа хүмүүс нэр үнгээр аттай. Энэ зураг төслийг асууя гэж бодчихсон. Одоо ингээд нүг гадна ингээд юу н пасад масад нүрхэд дуусталсан шүү дээ. Тэг ингээд харахаар ер нь ингээд зураг төсөлтэйгөө ер нь одоо ингээд дүүцэн дээр баггүй. Тэг ингээд дотор зураг төсөл ингээд интерьер бас амар гоё ахгүй гэдэг зураг төсөл. Тэгэхээр яг зураг төсөл шигээ дотор интерьер бас тийм загвартай юм, тийм цохон байгуулт, тийм одоо төвчлөлттэй юм тийм бас. Яг нэг судалгааны шатнад бид 2 жил 6 сар хугацаанд өрхөд судалсан. Одоо бас гэх юм бол яг тэгэхдээ бид нөгөө дотоод яаж нөгөө гол үнцний нэмэгдүүлэх юм, ямар гоё орчныг нөгөө үйлчлүүлэгчдэд бүрдүүлж хөөл. За наацхан жишээлбэл нөгөө 5 өдрөхүү гэдэг нь шүү дээ. Өөрөөр хэлбэл ороход. За өнөр харах, хөрөлцөх гэдэг нь тийм сонсох. Энэ болгоны чинь өрхөд бол шингэж өгцөн. Тэгээ дээрэс нь локер гэдэг нь тийм гэдэг. Цахад байхгүй юм бүгдийг л тавьж байгаа юм хэрэгтэй байна. Ер нь бол зөвхөн их дэлгүүр, моолын тав тухын тэр захад хэрэгтэй байна гэж хэлсэн санаа юм хэрэгтэй байна. Аа тоторох экстрэ тоторох үед интерьерийн шийдлийг хэрэгтэй бол бидэд яг хийчих. За энийг 2 жилийн хугацаанд судлаа явж байгаа нөгөө Турк хаашаа нөгөө үсчихвэл Казахстан Араб тэгээд Бээжин Солонгос гэдэг төсөл газрууд руу усуудар яваад тентхийн нэг хөдөлтөө хөшгийн төвүүд нэгд бол орж үзсэн. Үзэж ирэхэд бол яг нэг void орон зай бай амар чухал гэдэг юм. Void гэдэг нь нөгөө цэлгэр том 2 давхраас шууд 4 давхар хүртэл өнгөд нөгөө 4 давхар дээр зогсож байгаа хүн энэ бааш 2 давхар хүртэл одоо нэг их хурш гэдэг тийм. Энэ болохоор 2 шиг байна. Байгууламжт дээр хоёр хойд дээр A болон B блок гэдэг хоёр. А A блокийн хөлхөрийн бөөнгийн монгол гэр шиг тоонтой. За энэ нь болохоор нэг голоороо нэг модтай нэг бидний чинь байгалийн өндөрхийн өгстэй мэдээ ногоон байгууламж нэмэх хэрэгтэй гэдэг утгаараа ногоон байгууламж нь зөндөөх орж ирж байна. А нөгөөх нь болохоор ингээд шууд хоёр дахь хэсэг. Мод шууд дээвэрлэг болох юм шиг байна. Мод бол шууд дээвэрлэг байна гэдэг монгол гэрийн төв шилэн үт юм уу? Шилэн тоон шиг үттэй. Ороод үзэх юм бол зүг баа. Тань би бүр орж үзмээс үү гэж бодсон. Би барин нээлтэн дээр нь очиод барин зангаад ингэж. Барин тоо цайч хийж байгаа. Тий шийдлэхээр юм хадаа. За мастер группийнхаа надад тоо цайч хийлээ. Чи тоо цайч хийж шүү. Цайч ч юм уу? Тэр үйлчлэгч бид нар маань одоо нээлттэй үлээгээ. Одоо нүг юу дүүргэлт нь бас барин нэлийн дэвцэн маань хэдэн үтэ болов? 70 үтэ ирэхэд болчихсон юм байна. Барилгын хувцс нь 80 үтэ. Ер нь бол очиж үзсэн хүмүүс бол шууд барил гэрээ гэдэг нь тийм очиж үзсэн. Очиж үзсэн л бол тийм гэрээ гэж за яг хөө тэгэл үн мөний сонсон хүмүүс яасан үнтэй ингэж байгаа ч гэсэн яг очиод үзсэн хүмүүс бол гэрээ хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр очиж үзэх нэг өөр зурган дээрээ сарах бас нэг өөр байна шүү дээ. Тийм л юм хий сонирхож байгаа хүмүүс л очиод үзээрэй гэдэг үстэн. Хатад үл гүвд маркет 2 төсөлтийн хүрэлээ. Нүгээр 500 хэдэн бизнес хэлчихсэн шүү салбараа нэг. Аа тэгээ дээрэс нь 14,000 төгрөг өсөлт байчих. Аа тийм тийм. Бидний судалгаа модлгаад бүр үнхээр супер шүү. Йоо би бүр нэрээ судалгаанд ер нь ажилласан юм байна. Дижитал зүйлсэн хүний хувьд бол нэр үнхээр барыг ингэж судалгаа хийж агаад барьж байгаа худалдаа үйлчлэгийн төв офс юу гэдэг юм баг байхгүй шүү. Яг нөгөө манай ихтер илүү сайн мэдээд байна гэхээр нөгөө судалгаа шинжилгээ хийх явцдаа бид чинь мэдээж өдөржингөө толгоогоо ажилуулсан. За тэгээд шинийг гаргаж ирэн шинэ идея хань. За тэрийг гэртээ хурж ирэн мэдээж гэр бүл хаосч ажил дээр за ийм бол ингэ судалгаа шинжилгээ чинь ийм байдлаар хийвэл яах вэ гэдэг юм. Зөвлөгөө авахгүй юм. Зөвлөх нь би байгаа. Би бол нэрийн ёстой ам багт юм л шүү. Би дахин дахин хийе. Ёстой супер төсөл шүү нэрийн.
За за тийм байх. Тэгээд үнхээр гоё юм. Тэгээд боломж нь болтол гүвт хоёр дээрээ талтай. Аав. Тэгээд ерөнхийдөө бол эдний төлөвлөж байгаа харж байгаа зүйл нь бол Улаанбаатарынхаа дөрөв бүс урд хойд баруун зүүн дөрөв бүсэд яг энэ гүвт маркет гэсэн төсөл байгуулж байна гэсэн тийм төлөвлөгөө тэ байгаа. Тэгээд тийм учраас бидэнд бол боломж байгаа гэж харж байгаа. Тэгээд та бүхэн ч гэсэн боломж байгаа шүү. Тэгээд залуу хүмүүс хийгээд үзээрэй, аваад үзээрэй, сонирхоод үзээрэй. Үгүй ядаж ороод үзээрэй. Тэгээд наас зөргөн завгүй байгаа шүү. Тэгээд завгүй байгаа шүү. Уц нуцал авдггүй байгаа шүү энэ. Тэгээд мастер группийнхаа зөвхөн ташаа тань. Ташка гэхдээ баярлаа. Хоолын амтлахын эднээ. Тэгээд нийт ажилчид нь бол багтны өндөрөмж хэрэгсэн. Баг хоолынхаа зөвлөгийг оруулна. Хасэмгэр уулзъя. Хоёр хүн өнгөө өгдөг юм. Миний хэсэг гэдэг шиг байна. Чи нэг тийм дахиад яах вэ? За.